Оройн дэргийн үзэгчдээ нүүр шил нэвтрүүлгийн шин дугаар эхлэхэд бэлэн болоод байна. За бид өнөөдөр цахим орчинд хүүхдийн эсрэг хүчирхийллийн талаар ярилцахаар холбогдох зочдыг ураад байна. За тэгэхээр юуны өмнө зочдоо танилцуулъя. За миний баруун гар талаас ерөнхий боловсролын бүрэн дунд 5 дугаар сургуулийн 11 дугаар ангийн сурагч Номи Эрдэнэ. За мөн хүүхдийн гівэх сангийн хөтөлбөрийн менежер Цолмон. За харин миний зүүн гар талд хүүхдийн цөлмжийн 108 утасны үйлчлэгээний төвийн захирал Отхон Гэрэл. За мөн харилцаа холбооны зохицуулах хорооны интернетийн сүлжээ үйлчлэгээний газрын дарга Чулуун Батнар хүрэлцэн ирээд байна. За би нэвтрүүлгийн модератор Тамира. Бидний урилгыг авсан хүрэлцэн ирсэн та бүхэнд баярлалаа. За өнөөдрийн сэдв бол яг хуу цахим орчинд хүүхдийн эсрэг хүчирхийлэл. Бид нар хүүхдийн эсрэг хүчирхийллийн талаар ерөнхийдөө нүүр шил нэвтрүүлгээр өнгөрсөн хугацаанд бас нэлээд ярьж байсан тий. А тэгэхээр энэ удаагийнх илүү цахим орчин лөө. Тэгэхээр ингээд цахим орчин гэдэг биднэрт маш их боломжийг бий болгож байгаа. А нөгөө талдаа бас сүудэр байгаад байна тий. Энд бас хүүхдүүд насан туршийн хүүхдүүд маань бас өртөх магадлал эрсдлүүд яг бодит жишээнүүд бас байгаад байна. Тэгэхээр энэний талаар тэгээд энэ дэр юу яах ёстой юм бэ гэдэг тал талын оролцогчдод өнөөдөр нэвтрүүлгийг эхлүүлж байна. За тэгэхээр би эхний асуултыг цолмон менежерээс за танайх бол ингээ хүүхдийн эрхийг хамгаалах хүүхдийн төлөх одоо үйл ажиллагаанд явуулж байгаа. Тэгэхээр таны харж байгаагаар цахим орчинд бид нар ингээ цахим орчинд хүүхдийн эсрэг хүчирхийлэл гээд энийг одоо яг өнөөгийн байдлыг та ер нь юу гэж харж байгаа вэ? Яг ингээд хөдөлмгийн яг хүүхдийн эрхийг хамгаалах байгууллагад ажилладаг хүний хувьд олон та бол олон жилийн туршийн ажлыг хийж байгаа хүний хувьд яг өнөөгийн цахим орчиндх гэдэг дээр тодорхой бүр ингээд тодтоод хэлбэл үгүйх вэ? За баярлалаа. Цахим орчиндх хүүхэд хамгаалах гэхэлэр бид нар энэ бас их олон талтай тайлбарлагддаг. Аа бид ерөөсөө цахим орчин хэрэглэхээс өмнө хүүхэд хамгаалах асуудал ямар байсан бэ гэхэлэр түүн дээрээ бас шийдвэрлэж чадаагүй зүйлүүд бас ингээд олбоолагдаад явж байгаа гэсэн. Тэгэхээр бодит амьдрал дээр хүүхдэд бүрэн дүрэн хамгаалах талаар мэдлэг, хандлах, дадал бий болоогүй нөхцөл дээрээс бид нарт цэгийн боломжууд бий болсон. Тэгэхээр нөгөө яг хүүхдэд яаж бид нар хамгаалах ёстой юм бэ? Ялангуяа хүчирхийллээс яаж хамгаалах ёстой юм бэ гэдэг дээр за бодит амьдрал дээр тодорхой мэдлэгээ бүрэн авч чадаагүй, хандлага нь бий болоогүй, дадал бүр бий болоогүй байсан эцэг их багш сургууль хүмүүжүүлэгч нар өөрсдөө бас иргэнийхээ хувьар бас цахим орчинд анхдан ингэж нөгөө нүүр тулж байгаа нэ хэрэглэж эхэлж байгаа. Тэгэхээр яг цахим орчны хүүхд эсрэг хүчирхийлэл цахим орчин дээр хүүхд хамгаал гэдэг сэдв хүүхд эцэг их багш гурахт гурланд нь нэг зэрэг шин зүйл байгаа гэдэг. Тэгэхээр цахим орчноос үүдэлтэйгээр хүүхд эсрэг хүчирхийлэл үүлдэгдэх цахим орчныг хэрэглэж хүүхд эсрэг хүчирхийлэл үүлдэгдэх гэд сэдвүүд гарч ирнэ. За цахим орчин дээр бол бид нар нөгөө бодож үзэх ёстой зүйл нь болохоор энэ бол ерөөсөө бодит амьдрал дээр цахим онлайн ертөнцид биш бодит амьдрал дээр эрсдэл гэдэг зүйлийг бүрэн дүрэн ойлгоогүй эрсдлийг одоо хүний амьдрал байж болцошгүй эрсдлүүдтэй даван тулах арга чадамжинд суралцаагүй нөхцөлд яг цахим орчныг хэрэглээд явахд бас их атарматай. Тийм учраас ч гэсэн одоо Facebook ч гэдэг юм олон улсын одоо дижитал төхөөрөмжийн байгууллагууд өөрсдөө яг энэ чинь цахим орчныг хэрэглэх боломжтой нас маань 12-оос дээш ч гэдэг юм тодорхой насыг зааж өгдөг чинь ийм учиртай тийм. Тэгэхээр яг цахим орчны орчноос үүдэлтэй гэхлээр бид хэд одоо нөгөө яг хүүхэд өөрөө ерөөсөө хүүхдийн эрх сангийн зүгээс олон улсад нэг ийм баримтлал байдаг л та хилдэг зүйл нь энэ цахим орчин бол боловсролын маш том хэрэглэвэр. Цахим орчин дээр хүүхэд өөрийгөө илэрхийлж чадахгүй байсан хүүхдүүд өөрсдөө илэрхийлэх, үзэл бодлоо илэрхийлэх үгээ хэлэх юм энэ дэр болж байна. Сайн тал байна. За өшөө дээр нь цахим орчин чинь хэрэглээд эн чинь бас спорт болоод хөгжиж байгаа ч зүйлүүд байна гэж хэлж. Гэтэл хүүхэд амьдралынхаа нөгөө хайгаад байсан зүйл мэдээлэл ерөөсө ганц товчлуур дараа л олж авах юм боломжтой тгэл. Гэтэл түүний хажууд бас тэр орчин чинь хүний амьдралын нөгөө ирээнтэй барантай бүхэл зүйлүүд байна. Гинт хэрэгтэн одоо хүүхд эсрэг хүчирхийлэгч итгээд ч гэсэн мөн адилхан нэг товчлуур дараад нөгөө хүүхд эсрэг хүчирхийллийг үлдэх хүүхд эсрэг хөтөлмөрийн мүлчлэг те эдийн засгийн мүлчлэг бэлгийн мүлчлэгийг хангах ийм болцоотой болоод ирж байгаа. Тэгэхээр цахим орчны яг одоогийн дэлхийн даяар бас шийдлээ хайж байгаа ийм одоо сэдв багт байгаа. Улс үндэстэн болгон цаг алдахгүй нэг яралтай хүүхд хамгааллын тусламж үйлчлэгээ үзүүлэх энэ зорилгоор юмнуудаа шийдэд явчих. Гэтэл дэлхийн даяар дараа дараагийн гараад ирж байгаа боломжууд те магадгүй аппликейшн олон юм одоо интернет төхөөрөмж одоо програмуудыг гаргаж байгаа хүмүүс нь өөрсдөө бас одоо гинт хэрэгтэн байхыг үгүйсэхгүй гэдэг энэ талыг олон талаас нь харах ёстой гэж ингэж үзээд байгаа.
Баярлалаа. Бид бас яг энэ нэвтрүүлэг бэлтгэх явцад оролцогчдын хувьд цагдаа ерөнхий газраас газрын кибер гэмт хэрэгтэй тэмцэх албанд бас хүсэл тавьсан таарамслан оролцох боломжгүй гэсэн гэдгийг бас энэ төсөнд хэлээ. Тэгэхээр Чулуунбат дараагаас харилцаа холбоо зохицуулах орооны зүгээс ер нь танай дээр одоо сая ингээл хэд хоногийн өмнө бас ингээл цагдаа ерөнхий газраас бас мэдээлэл хийгээл байналаа тэ. Манайд чинь авшээ. Улс төрчид мэдээлэл хийсэн баг. Маш олон хуурамч хаягуд байдаг энэ төргээд. Ер нь танай дээр энэ хуурамч хаяг ер нь хэрэг байдгийг нэг хоёрт нь насны хувьд хүүхдүүд хэрэг ашигладаг. Яг нь Facebook манайд одоо хамгийн хэрэгжилж байгаа нь Facebook л байна тэ. Facebook дээр бүр төвлөрж ярий гэвэл Facebook дээр за тэдний өөрсдийнх нь одоо стандартаар бол 13 наснаас дээш хаяг нээх эрхтэй ч гэдэг юм уу. Гэхдээ манайд бол хуурамчаар одоо жоохон хүүхд төртөл насаа өндөрсгөөд бүртгүүлэх явдал байдаг гэж яриад байдаг. Энд дэр танад юу судалгаа тоо энтер байдгүй юу? Насны үед. Харилцаа холбооны зохицуулах хороноос одоо цахим орчиндх хүүхд хамгаалын чиглэлээр одоо хийсэн хийлгсэн судалгааны үндсэн дээр харахад нийт хүүхдүүдийн маань нэг 95 орчим хүүхдүүд маань бол одоо цахим сошиал медиагийн хэрэглэгч байна гэсэн судалгаа байна. За, Big Flag нийт хүүхдүүдийн 95% нь сошиал медиагийн хэрэглэгч байна тий. Энэ нь ямар насны хүүхдүүд гэсэн үг вэ? Энэ одоо 12-оос 18 насны хүүхдүүд тийм ээ. Аха. Facebook одоо WeChat манай хүүхдүүдийн хэрэглэж байгаа TikTok одоо Big Application сошиал медиа бол нэмэх 13 гэсэн тохиолдолтой байдаг тий. Нэмэх 13-оос дээш ашигласан багсдаг. А судалгаанаас харахад манай Монгол улсын хүүхдүүд бол бага насны хүүхдүүд их хэрэгжилж байна. Үүн дээр одоо эцэгх хин бас оролцоо их байна. Жишээл одоо эцэгчүүдийн маань 45% нь бага насны хүүхдүүдээ одоо саатуулах зорилгоор өөрсдөө уцсаа гэж одоо тэр бага насны хүүхдүүдийг нас нь болоогүй хахад цахим орчны зохисгүй хэрэглэлтийг одоо бүрдүүлж байна гэж. Тэгэхээр эцэгчүүд, баг сургууль хүмүүжүүлэгч одоо бүх нийтийн одоо хамтын одоо хөтөлмөр чухал байна. Дээр нь одоо энэ Олон улсын захиргаа холбооны байгууллага Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас бага насны хүүхдүүдийг өдөрт 2 цагийг дээтлэн одоо ухаалаг төхөөр бэлгэцэн хэрэглээг ашиглахыг зөвлөмж болгосон бол судалгаагаар Монгол улсын хүүхдүүд энэ үзүүлэлтийг 2 дахин илүү хэрэгжилж байна. Тэгэхээр цахим орчинд илүү их зөвлөмжөөс илүү их цагийг өнгөрөөж гин гэдэг нь хүүхдүүдийн эрүүл мэндэд дээр нь одоо нөгөө цахим орчны нөгөө зөвсгүй хэрэглэнээс үүдэд янз бүрийн халдлагад өртөөх магадлал илүү нэмэгдүүлж байгаа гэсэн. Өдөрт дээд тал нь 2 цаг гэдэгч бас л өндөр тоо юм тий. Тэгээд ер нь манад бараг 4 цаг байгаа гэж ойлгож болохоор байна тий. Би оюун эрдэнэсээ асуумаар байна л да. За одоо бол 11-р анги тий. Тэгэхээр ер нь энэ цахим одоо сошиал медиа, загаар утас, ухаалаг утасын цахим хэрэглээ ер нь хизээнээс эхэлж таа нарч бараг төрснөөсөө шахвал байсан болов уу? Тэгтээ хизээнээс эхэлж ер нь итгэвтэй хэрэгэлсэн бэ. За миний хувьд бол манай уухийн хувьд 15-аас 17-8 насны хүүхдүүд болохоор нэг юм 2-3 дахь ингээс бараг хэрэгсэн байх. А одоо хүүхдүүд чи одоо нөө манай дүү нар 5-6 дахь хүүхдүүд бол бараг л 2-3 нас хүрээл нэг ярьж эхлэнгүүтээ шууд ингээл уцаарддаг очтой шүү дээ. YouTube бид нар үзээл. Тийм манай дүү бараг YouTube-с хэлд орсон байхаа тийм. Тэгэд энэ мэдчилэн ингээ хүүхдүүдийг ингээ цахим орчноор ингээ шууд уцаа нүгүүд ингээ одоогийн үе төсөөд өгдөг. А бидний хувьд болохоор нэг тийм 2-3 дахь ингээс л ер нь бол яг өөрсдийн уцтай болж ирсэн ирээд одоо ингээ ашигладаг басан гэх юм уу. А гэхдээ танай дээр одоо юу гэдгийг за 2-3 дараа ингээс одоо хүүхдүүд улам багасаа үздэг юм. Гэхдээ хичээл дээр жишээлбэл энэ уцтай яаж харьцуу ч юм уу. За яг гэрүүлийн орчинд бол ээж аав бол зааж өгдөг байх. А гэрүүлээс гадуур жишээлбэл хичээл дээр байгаа ингээс ч үгүй юм уу. Ер нь энэ мэдээлэл яаж харьцуу ч гэдэг юм уу. Энэ төрлийн ер нь мэдээлэл сургалт энэ төр хичээл дээр ордог уу? Хичээл дээр ер нь бол нэх орж байгаа анзаарагддаггүй. Одоо ингээд яг уу хичээлийн ингээд нөгөө агуулгын хүрээнд бол хальт цохос хийдэг багш нар бол байдаг байх. Тэгээд одоо юу гэдэг жишээ нь одоо нэми хичээл дээр ингээд хүнтэй одоо яаж зөв цохос таарцгаа бие яаж зөв авч явах вэ гэдэг дээр мадуу ингээд туршлагатай ч юм уу эсвэл сайн багш нар бол цахим орчинд гэдэг сэдвийг хөндөж гаргаж ирдэг гэж мадуу. Гэтэ яг ингээд ийм яг цахим орчинд яг ингээд бие зөв цохос таавж явах хэрэгтэй бид нар ийм зүйлээс урьдчилан сэргийлэх хэрэгтэй гэдэг ч юм уу. Яг тийм тоочны юу нь бол яг ингээд агуулгыг бид нар тал хүрэгдэггүй. Хичээл дээр бол байхгүй тийм. Иймэрхүү мэдээллийг тэгээ ер нь энэ тэндээс авч ийнө. За хичээл дээр байхгүй байна. Иймэрхүү мэдээлэл яг ер нь их тотмог шүү. Тотмог. Тийм болохоор ер нь бол л өдөө бос ингээд нөгөө
хамаагүй линк мэг дээр дараад нөгөө бас аюул өртөх ингээд эрсдэл бас байдаг. Тэгээд зарим мэдээллийг альтч одоо нөгөө сүүлийн үед яг энэ асуудал их одоо болоод байх тусам энэс яг хэрхэн үтчлээс сэргийлэх боломжтой вэ гэдэг одоо аргацын одоо нөгөө юмуд бичлэгч юм уу одоо ингээд заах юмуд бол одоо цахим орчинд амжих болчихсон. Тэгэхээр яг тэндээс юу нь бол авах боломжтой. Гэхдээ яг хайсан тохиолдолд гарч ирнэ. Түүнээс биш зүгээр хадаал нэг гарч ирнэ. За бид бүгд дараа нь бас бид нэр ямар хуу хэлбэртэй ямар эсвэл сувгаар байвал илүү хөрхөө гэдгийг дараа нь асууя. Тэгэхээр отон хэрэг захирлаас 108 бидрийн төсөөлөлөр бол 108 гэд залгадаг ярддаг те. Тэгэхээр энэ 108 төвийн утас маань бас хүүхдүүдэд бас хамгийн ойрхон нэг одоо гол туслагч нарын нэг байх л та. Эцэг их багш тэрний дараагийн те. Тэгэхээр зарим тохиолдолд тэдний өмнө ч орохоор. Тэгэхээр цахим орчин гэдэг цахим мэдээлэл донд энэ 108 утас маань ер нь яаж одоо энэ цахимтай одоо ажиллаж чадчих байна вэ? За хүүхдийн сэлэмжийн 108 утас бол яг энэ цахим орчиндх таарамт за мөн цахим орчны зохистой хэрэглээний талаар бол зөвлөгөө мэдээлэл бол анхан шатнд бид нэр утасаар Facebook Messenger чатаар бол хүргэж байгаа. 2023 оны одоо нийт тоонаас авч үзэхэд бол захин дарамттай холбоотой 531 дуудлага мэдээллийг бол 108 утас хүлээж авсан. Захин дарамттай холбоотой. Захин дарамт буюу яг одоо энэ хүүхдийн эсрэг хүчирхэлтэй холбоотой захин хүүхдийн орчинд хүүхдийн хүчирхэлд өртсөн байна гэсэн ийм дуудлага мэдээллийг хүлээж авсан. За мөн яг захин орчны зохистой хэрэглээний 463 дуудлага мэдээлэлтэй бид нэр зөвлөгөө өгсөн байна. Үүнээс ингээд нөгөө харахад бол яг цахим орчинд хүүхдийн эрхийн зөрчил бол 2022 оныхоос бол 0.5% өссөн үзүүлэлттэй. Энэ бол 0.5% гэсэн ерөнхийдөө үзүүлэлт бол маш өндөр үзүүлэлттэй гэж харахаараа. Тэгэхээр харилцан холбооны зохицуулахороо хүүхэд гэр бүлийн хүртлийн ерөнхий газар тий босрлын яам бол яг 2023 оны 9 сараас хойш бол яг энэ цахим орчинд эцэг эхчүүд хүүхдүүдийнхээ тий энэ цахим хэрэглээнд хэрхэн яаж анхаарах юм мөн хүүхдүүд маань цахим орчинд яаж зөв зохистой хэрэглэхүүгээ тий энэ төрлийн яг контентуудыг бол бид нар бүтээгээд олон нийтээр дамжуулаад хүргэж юм л та. Тэгвэл яг одоо сая охины минь ярьснаар яг энэ нөгөө нэг ерөнхий асарлын сургууль дотор тутам тий хичээл яг энэ төрлийн зохистой хэрэглээний мэдээлэл орж ийн үгүй юу гэдгийг бас бид нэр эргээд бас харах шаардлагатай юм байна гэж харж байна. За мөн яг энэ дуудлага мэдээллээс харахад бас бидний нэг орхигдуулаад байдаг юм нь харсан юм нь эцэг эхчүүд бид нар өөрсдөө цахим орчинд хүүхдийнхээ эрхээ зөрчөөд байноу да гэж бас харсан. Наад захын зүгээр энгийн зүгээр чишгийг хэлэхэд одоо бид нар бараг 1-р ангиас нь ахвуулаад хүүхдийнхээ даалгаврыг за дунд ангид ороод харьцангуй хүүхд багш нар хүүхдүүд мань өөрсдөө бие даагаад хичээл би даалгавраа аваад байна тийм үү. Гэтэл яг тэр түрүүний хэлдгээр нөгөө 6 настай дүү мань одоо утас яваж байна гэдэг шиг 6 нас дөнгөж 1-р ангид оронгууд хэцэгчүүд өөрсдөө дундын гүрэх гэж нэдэг тийм багштайгаан. Тэгээд энэ гүрэвтэр бид нар нөгөө даалгавраа солилцдог тийм хин ямар даалгавар гэсэн яасан ийсин тэр даалгавраа явуулаач гэдэг юм ийм мэдээлэлүүдээс энэ явцтай хоёр сургууль дээр ямар нэгэн орчинд босрлын орчинд хүүхэд нэг зөрчилт юм уу эрхэн зөрчигдсөн ч юм уу тий юу яалаа хоёр хүүхд хоорондоо маргалдлаач гэдэг юм уу тий ийм зүйл болоход нөгөө эцэг эхчүүд маань тэр дундын гүрэв дээр нөгөө хүүхдүүдийн нэрийг цоллохч гэдэг юм уу тий эсвэл танаа хүүхэд ингэсэн байна манаа хүүхэд ингэсэн байна эсвэл анги дотор нэг юм болоод энэ ч гэдэг юм уу тий ийм зүйлүүдийг ингээд нөгөө дундын гүрэвээс ахуулаад тавьж эхэлдэг. Хоорондоо маргалдаж эхэлдэг. Нөгөө хүүхдч байх хэд чамаагүй. Зарим хүүхдүүд бол тэр групп руу өөрсдөө орж уншаад даалгавар авдаг. Зарим эцэг эхчүүд хоорондоо гэж байд. Гэтэл яг тэр дунд тэр нөгөө нэг юу зүйлүүдийг хүүхдүүд харж ийна хүүхдийн нэр дурдахдаж ийна л гэдэг чиг рүү хэд бол нөгөө хүүхдийн эрхээ хамгаалах нууц байх гэдэг юм уу те нөгөө наад захын эрх нь бас зөрчигдөд байгаа юм. Тэгэхээр ерөөсөөл захин орчны хэрэглээ гэдэг бол ерөөсөн хувь хүн өөрөөсөө эцэгчүүд өөрөөсөө эхлэх хэрэгтэй болч наацхан юм жижиг зүйлээс эхлэх хэрэгтэй болч тэгээд улам илүү чаашаа нөгөө нэг платформуудын тохиргоо стратеги бүгд нь ямар зүйл рүү яаж орж ийн үнэхээр даалгавраа утаснаас шалтгаалж одоо мэдээж нөгөө төрүүн цалин менежмент хийсэн
уцаар уцсоол хүүхдэд мэдээлэл олгох наацхан хэрэглээ буюу одоо цахим орчин сайн тал байгаад байна тийм ээ. А тэрийг хянхан одоо эцэг эхчүүд бид нарын ирэх ургуулчаад байгаа. Тэгээ мөн ялангуяа өсвөр насныхандаа бас ямар зөв платформыг ашиглаж өшөө илүү нөгөө мэдээллийг олж авч болох уу гэдэг зөв зүйлийг сурталчилж нөлөөлөх юм байна гэж бол байна гэж. Ойлголоо баярлалаа. За нүүр шил нэвтрүүлэг үргэлжлүүлж байна. Хэсэг завсарлагын дараа яг энэ сэдвээсээ үргэлжлүүлэн ярилцъя. Бидэнд хамтдаа үзэж та бүхэнд баярлалаа. Нүүр шил нэвтрүүлэг үргэлжлүүлж байна. За бид өнөөдөр цахим орчинд хүүхдийн эсрэг хүчирхийллийн талаар ярилцаж байна. Тэгэхээр за би номын эрдэнэсээ дахиад асуумаар байна л да. Ер нь ингээд за цахим орчинд ч үгүй юм уу ингээд нэг юм таагүй мэдээлэл авдаг ч юм уу эсвэл тэ. Ийм тохиолдолд ер нь хаана ханддаг вэ? Найзуудтайгаа л яриад өнгөрөх үү? Ер нь яг хаашаа хамгийн ихэнд одоо зөвлөгөө авъя ч юм уу? Эсвэл энэ асуудлаа яаж шийдэх вэ? Одоо яхаа өөр дээрээ биш найзууд дундаас авсан одоо мэдээлэлээр суудлаад ярихад. Яг иймэрхүү одоо ингэ цахим орчин цаа би нэг юм гинтэр дүтчих шүү боллоо та гэдгээ яг мэдчихэв үү мэдгүй хасаа шалтгаалаад яг хэлэх хүн нүрэх гэж бодож байна. Тэгэд ер нь аль ингэ мэдчихэ хэлж байгаа тохиолдолд ихэнх найзууд байдаг баг. Тэгээ манай сая ингэ уртааны хаврын 832 хүтэснээ судалгаа авахад 61% нь яг ингэ найзуудтай хэлдэг гэсэн тоо байсан. Тэгээд тгээ харахаар ер нь бол угаасаа эргэн тойрны хүмүүсээ ч гэсэн харахад ерөөсөө ямар нэгэн зүйл болох юм бол найздаа л хэлдэг. Тийм. Гэтэд яг тэр хүүхдэн бас тухайн тэгээ энэ тал дээр ингээ мэдээлэлгүй тэгээ бас буруу зөвлөгөө өгөх юм бол бас яг гин хэрэг хаашаа харах юм бэ? Тэгэхээр одоо жишээ за ойлгож байна л да бид нар ч бас ингээ хүүхэд байсан тэгээ гэрийнхэнтэйгээ шууд харьцах хэцүү. Сургууль дээр тийм одоо яг бидний үуч байгаагүй л да. Одоо юм хөгжөөд бас байдаг бас юм бол үгэж бодох юм. Тэгэхээр байхгүй хэвээр л юм баг. Сургууль дээр хандиж гэдэг юм уу? Яг багшаас гадна өөр тийм хүн интер бол байдгүй юу? А өмнө нь сургуультай яг энэ тал дээр сэтгэл зүйч бол нийгмийн ажилтай ажиллах хэрэгтэй. Угаасаа сая бас нөгөө сургууль болон сэтгэл зүйчтэй болсон. Гэтэ нөгөө энэ ч нөгөө сэтгэл зүйч ингээд сургууль болон дээр байж очих хүүхдүүдийн хувьд шин зүйл шүү дээ. Тийм болохоор ингээд төдийлөн бас яг ингээд тэнгэрлэг очиж чадахгүй бас. Тэгээ одоо юу гэдэг юм жишээ нь би ингээд нэг зүгээр ингээд цахим орчин зайдш ингээд над руу нэг хүн чадчихлаа гэж бодоод очий гэхэд зандаа ингээд нөгөө сэтгэл зүйч рүү орох юм бол хүүхдүүд бас юу жилэх юм лээ. Өө нэмэрдэн чинь нөгөө сэтгэл зүйч рүү орч илээ шүү дээ гэдэг ч юм уу. Тийм хандлага бас ажиглагдаа эргээд над дээр үчи тгий орж исэн штэ гэдэг зүйл бас гарч ирэх боломжтой болж байгаа. Тийм байна тийм. Цолон менежер дээр яг энэ асуудал дээр ер нь энэ сургуулийн орчин тий ямар байх вэ? Манайх ямар байгаад байна? За тэгэхээр сургууль боловсролын байгууллага өөрөө хамгааллын чиг үүрэгтэй гэдгийг бид нар боловсролын ерөнхий хуулийн дээр ч гэсэн нэлээдгүй оруулж гисэн хууль бол хангалттай байж байгаа. А дээр нь багшийн ёс зүйн дүрм сургууль ажиллаж байгаа мэрэгчлэнд бүгдээрээ одоо мөрдөх өстө дөрмөн дотор бүгдээрээ хүүхд хамгааллын талаар чиг үүрэгтэй болсон шүү дээ. За сая охин маань хэлж байна яг ийм асуудал гарвал сэтгэл зүйчтэй хандах гэдэг. За сургууль болгон дээр хүүхд хамгааллын баг гэж ажилладаг. Тий. Тэгэхээр нөгөө нэг хүүхдүүд маань төдийлөн нөгөө хүүхд хамгааллын бага байдгийг мэдж байна уу? А хэрвээ одоо нөгөө их мэддэг болоод хүүхдүүд маань хандах одоо хүмүүсээ хин хин бэ? Ямар багш нар байдаг вэ? Ямар хүмүүс манай сургууль дээр хүүхд хамгааллыг хариуцж одоо нөгөө мэдээллийг хүлээж авах шийдвэрлэдэг хүмүүс вэ гэдэг мэдэхгүйгээсээ болоод хамгийн наадзах нь одоо сэтгэл зүйчдэр очих хэвээр юм болов уу? Нийгмийн ажилтан дээр очих хэвээр юм болов уу гэж бодож байна тийм. Тэгэхээр хамгааллын баг бол маш их үүрэгтэй. Сургуультай холбоотой, сургуулийн орчинд гарч байгаа үетингийн дээрлэгэлттэй холбоотой, хүүхд тесэр хүчрхийл бие махбодын хүчрхилттэй холбоотой. Багш ажилтнуудын зүгээс хүүхдэд үзүүлж байгаа дарамттай холбоотой ч гэдэг юм. Ерөөсөө хүүхд хамгааллын бүхэл эрсдэлтэй асуудлаар эрсдлийг өртчилж мэдээд мэддэгдэх болсон бол мэддэгдэх гэдэг. Энэ зүйлүүдийг бол хүүхдүүд маань хамгааллын багтаа хилж болно. За 108 утсандаа хилж болно тий. За хамтарсан багтаа хилж болно. Хичлэнгийн хүүхд хамгааллын хандах одоо сувууд бол нэлээдгүй байдаг шүү дээ тий. Тэний хамгааллын баг хаана бай? Одоо яаж хамгааллын баг бол ерөнхийдөө сургуулиуд дээр 8-10 хүний бүрэлдэхүүнтэй ажиллаж байж байгаа юу? Тий. Бүх сургуулиуд дээр ажиллаж байгаа. Хамгааллын баг заавал ажиллах ёстой юм чинь хуульчлагдсан, зохицуулагдсан явж байгаа зүйл. Хамгийн гол нь манай насан туршид нэг алдаатай зүйл нь болохоор өөрсдөө аруулаа 8-аас очиод хуралдаа сууж байгаа болохоос биш. Яг 1-р ангийн хүүхдүүдэд, 1-5 дугаар ангийн бага ангийн хүүхдүүдэд тохиромжтой хэлбэрээр за өмнө нь хүүхдүүдэд ийм асуудал гарах юм бол
багш нь тэр өрөөнд суудаг тийм хүмүүс байгаа чамд туслана. Энэ мэдээлэл байхгүй учраас хүүхдүүд таанад хандхаа мэдэхгүй. Яг наатан цайс номер нь тэр хамгааллын баг гэдгийг мэдэхгүй. Ямар хүмүүс байд багш нар байдгийг. Хамгааллын баг бол гэдгийг мэдэн. Тийм үү. Тэндээс нэг хүүхэд төлөөлөл алдаг би өөрөө байдаг байхгүй юу? Тийм. А гэхдээ яг ингээд хамгааллын багийн зүгээс яг ингээд им хүүхд одоо ингээд зөв сургуулийнхаа нэг хүүхдээс оо чи хамгааллын баг ингээд нэг багш мэдэхгүй хүн бол хариулчдах юм бол бараг байхгүй байх. Тийм. Тань хэлээд байгаа юм тийм. Тийм. Ер нь бол хамгааллын баг. Ерөөсөөл бид нар хүүхдтэй туслан гэдгийг илэрхийлэхгүй бол хүүхд очихгүй байхгүй юу? Ер нь бол тэр нөгөө хүүхд заавал нөгөө мэдээлэл өгөхөд хүлээж авдаг. За ямар ч чиглэлээр хөгжлийн бэрхшээлтэй хүүхд татсан ч за одоо жишээлбэл хүүхд эсрэг хүчрэл ялангуяа бие махбодын хүчрэл болон бэлгийн хүчрэлээр илүү мэрэгчсэн мэрэгчлэлтнүүд байсан ч гэсэн одоо дахиад бид нэрийн илүү сайн мэрэгших ёстой сэдв маань энэ цахим орчноос үүдэлтэй цахим орчны хэрэгэлсэн хүчрэл хил байгаа дааш тий. Тэгэхээр энэ тал дээр бүр тал талтаа бас нэлээс мэрэгшээд явах хэрэгтэй. Хүүхдүүдтэй туслах болцоотой гэдгийг хэлэх ёстой. Одоо өнөөдөр дэлхийд даяар сая манай хүүхдийн гэрэг сангийн судалгаагаар секунд хагас секунд тутамд нэг хүүхэд шинээр интернет орчныг хэрэглэж эхэлж байгаа гэдэг судалгаа гарсан. Тэгэхээр хагас секунд тутамд нэг хүүхэд гэж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бол ерөөсөө бид нар бол ерөөсөө тэр эрчимтэй ажиллах хэвээр бэлэн байдлыг хангах хэвээр олон зүйлийг бид нараас шаардж байна л дээ. Ерөн хүүхдийн салбар болон эцэг эхчүүд нийт иргэдээс. Сая цолон менежер бас хүүхд тэр хамгааллын баг багш те 108 гэж дурдлаа. Тэгэхээр 108 руу жишээлбэл миний түрүүн бас нэг асууад өнгөрсөн. Бид нар би бол ингээд залгаж ярих гэдэг л төсөөл байгаад байна. Тэгэхээр нөгөө яг цахим орчинд жишээлбэл яадгийн яг ийм скриншот энэ төрөө үзүүлж харуулад тэрэн дээрээ зөвлөгөө авах тийм технологийн боломж нь нэтэр байгаа юу? Одоо хүүхдийн сүмжийн 108 үйлчлэгийн төвс 2021 оны 6 сараас бол Facebook Messenger-ээр бидээ яг энэ нөгөө цахим орчинд хүүхэд хүчрэл дурдлага мэдээлэл хүлээж авч байгаа. А нийт өнгөрсөн жилийн нөгөө 531 дуудлагын чинь 300 гар нь яг Facebook Messenger-ээр ирээд яг ийм нөгөө нэг зураг хаягтай тэ хурамч хаягтай ийм хүн над руу ийм зураг явуулаад байна тэ эсвэл ийм оо хаягнаас намайг дарамтлаад байна гэдэг зүйлээ бид нар л үсрэн шот хийгээд явуулдаг. А тэрийг бид нар цагдаагийн байгууллага руу болон одоогийн кибергэмт хэрэгтэй тэмцэх газар руу явуулаад хурамч хаягуудыг бол хаалгах зам мөн бүр шийдвэрсийн шинэ бол байгаа мэн тэ байгаа. Яг одоо энэ кибергэмт хэрэгтэй бол бид нар яг тусдаад манай 108 зөвлөсөн мэйлэр бид нар харилцаад за энэ бол хаяг хаах энэ ингэсэн энэн дээр хэрэг үүсгэж ажиллаж байна гэсэн мэдээлүүдэг бол бид нар яг харилцан солилцоод бол ажилладаг. Ааха. Тэгээд нөгөө нэг ихний гомдол гаргасан одоо зөвлөгөө авсан хүүхдгийг эргэж харилцаа холбоо байдаг болоо. Жишээлбэл одоо за хаяга хаалгачлаа тэгэнгүүт нөгөө хүн ч юм бол байж байгаа шүү дээ тийм. Гинт хэрэгтэн маань гинт хэрэгтэн ч юм уу эсвэл одоо тэр хүн маань нөгөө ян зүрийн одоо зураг хөрөг ян зүрийн ямаар айлглаа барьлаа гэхэд тэр нь дахиад байж байгаа. Өөр нэг хаяг нэгээ дахиад одоо яадгийн Дуудлага маань бол хоёр янзаар бол шилждэг. Нэг нь саяны хэлснээр яг нөгөө киберлө тухайн хаяг мэдээллийг шалгуулах явах байдлаар шилждэг. Нэг нь болохоор 21 аймаг нийслэл дүүргийн хүүхэд гэр бүл хөгжлийн газар хэлцрүү шилжчихдэг. Тэнд бол анхан шатны хүүхд хамгааллын мэрэгчлэлтэн маань тэр хүүхдтэй холбогдож анхан шатны зөвлөгөө өгөх. За мөн бидний зүгээс хамгийн түрүүнд зөвлөдөг юм нь эцэг гихтээ хэлж тухайн зүйлийг таслан зогсоох, за мөн ярилцах, хамгаалагдах юм арга хэмжээг та аваарай. Хамгийн чамд одоо нөгөө зөв туслах хүн чинь эцэг чинь шүү гэдэг зүйлийг бол яг тухайн цахим орчинд одоо хүчрэл дурдсан хүүхдүүдэд л зөвлөдөг. А бүр цаашилсан үг бол мэдээж хүүхд хамгааллын мэрэгчлэлтэнүүд маань бас үзүүлээ явчих. Үнэнэлтэй эцэг гихтэй хамгийн түрүүнд тэгтэл эцэг гихээсээ бас имээгээд юм уу хэлж чадахгүй зүйлэл хэлж байгаа бах тий бас тэгэхээр ер нь бол их ялангуяа тэр нөгөө хууль бус контент одоо элдв дүрс зураг ахуулсан зүйлүүд бол өсвөр насны хүүхдүүд огтудад эрэхтэй бол ерөөсөө эцэг гихтэй айгаа хэлж чаддаггүй. А би нэг ийм хүнтэй найз олоод зүгээр ингээд нэг хай гэж бичих юм уу ийм явцад намайг ийм байдлаар сүрдүүллээ гэдэг ийм зүйлүүдийг бол хүүхдүүд маань хэлдэг. Гэтэл бол бидний зүгээс бол энэ зүйлийг хамгийн таслан зогсоож те цагдаагийн байгууллагатай харьцах, за мөн дараагийн шатны хүүхд хамгааллын хүмүүстэй харилцаж өөрийн чинь өмнөөс дуурж өгөх хүн чинь бас эцэг ихчин шүү үү те. Тэгэхгүй эцэг ихтэй мэдэгдэхгүйгээр энийг таслан зогсоо гэсэн хүүхдүүд байдаг л та. Ер нь бол ихэнх дийлэнх тийм бах тийм. Тэгэхээр тэр бас зүв арга биш шүү. Зүв арга биш. Эрсдлийг даав. Улам илүү эрсдлийг даав. Номын үрдэс чийлэл зүгээр найз нөхдийнх нь хөвд ч юм уу тийм одоо
чатер байдаг юм уу санамсаргүй явж байгаа эсвэл бас хүнтэй танилцъя гэж бодох бодол бол бид өсвөр насны бид бүгдээрээ байдаг энэ бол эрүүл бодол те тэрийг нь эсрэг нөгөө тал нь одоо буруугаар ашиглах гэсэн тийм тохиолдлууд их төрүн байдаг уу сонсч ийсэн үү яг ийм тоочны кейсээ сонсч байгаагүй гэхдээ ингээд ер нь ингээ анзаараад тахад юу байдаг штэ цахим орчин одоо ман одоо миний насны хүүхдүүд болоорой хайцсан гоогай. Одоо 11 12 настай хүүхдүүд чинь яг өөрийн гэсэн уцтай болоод тэг өөрийн гэсэн одоо одоо цахим орчинд өөрийн гэсэн одоо фейсбуукийн нэг ч юм ингээ оронгууд тэр хүүхдүүдийн хувьд юм шин зэл байгаа байхгүй би даас юм шиг мэтрэмжийг авна гэсэн үг. Тэгэнгүүтээ нөгөө нэг за одоо би ингээд тэг өөрийн гэсэн аккаунт олоод би ингээд жоох юм их ингээд юм хүссэн зүйлийг хийх авах боломжтой очдаг. Ингээд нөгөө шин хүмүүстэй танилцсан ингэн тэгэн гээд зөвлөл гаад ирдэг. Тэг нөгөө түрүүний бид нөгөө судалгаанаас ингээд дурсанчлаа яг ингээд цахим чинд одоо танихгүй үед танилцаж байсан уу гэсэн 48.1% тиймс хариулт гэсэн байсан нэлийн бүрийн чацуу одоо үзүүлэлт тэг яг энийг ачаад аа ер нь хүүхдүүд ихэнх нь нэг тийм юм танилцаж байсан юм уу их байт юм байна кейсүүд юм бол их байт юм байна гэж харсан. Та нар дундаас чи хамгийн судалгаа тав баримттай хамгийн сүүлд ярьж байгаа нь юм ирдэн шүү дээ. Зохицуулах орноос тэгэхээр яг иймэрхүү төрлийнх төр одоо ер нь ямар нөгөө технологийн хязгаарлалт хийх боломжтой байдгийг ер нь одоо таних бол жишээ нь тэр ямар хаяг зөв буруу яг хөө кибер гэмт хэрэг интертэй бол хамтарч ажилладаг бах тий. Энэ төр үр нь ямар хөө боломжууд үүдгийг. За харилцаа холбооны зохицуулахаараа цахим орчинд дах хүүхд хамгаалын чиглэлээр ихэд хоёр чиглэлээр ажиллаж байгаа. Бидгээр нь одоо технологийн арга хэмжээнд. Хоёрт нь сургалт нөлөөллийн ажил хийж байгаа. За технологийн арга хэмжээнүүдэд жишээлбэл Internet Watch Foundation IWF гэд Англи улсад төвтэй олон улсын байгууллага байгаа. Энэ байгууллага маань одоо хүүхдийн бэлгийн үйлчлэг, бэлгийн хүчирхийлэлд хүүхдийн зураг, видеог ашигласан бол тухайн репортын системдэр репорт хийгээд тухайн зураг бичлэгийг устгуулах цаад анх тэр бичлэгийг цахим орчинд нийтлсэн этгээдийг IP хаягаар нь Interpol-оор дамжуулан илрүүлээд тухайн улсын цагдаагийн газарт хөргүүлдэг байна. За энэ системийг одоо альц холбоон зохицуулах хорооны IKIDS-ийн юм дээр UNICEF-тэй хамтраад одоо Монгол, Англи, Казах хэлээр одоо манай иргэд мэн репорт их боломжтой байгаа. За хоёрдугаарт нь мета фейсбүүктэй бид нэлээд хамт ажиллагаатай олон жил ажиллаж байна. Тэгээд фейсбүүктэй бол government case work channel гэдэг яг засгийн газрын байгууллагт зориулсан ногоон сувгийг байгуулдаа ажиллаж байгаа. За ногоон сувгаараа бид өхөн холбогдох эрхгүй байгууллагаас ирүүлсэн хуулиус контентыг устгуулах, хязгаарлуулах арга хэмжээ зохион байгуулдаг. Харилцаа холбооны зохицуулах хороо мань л өөрө контентын агуулгыг одоо хууль ёсны 20-т өнө гэдэг нь тодорхойлдгүй эрхгүй байгуулгын тодорхойлсон албан бичиг дүгүүлч шийдвэрийн дагуу метад хөрвүүлээд устгах арга хэмжээ. Эрх бүхий гэдэг нь бол цагдаагийн ерөнхий газар шүү дээ. Эрх бүхий гэдэг нь бол одоо цагдаагийн ерөнхий газар байна. Шудраг үйлчлэлтэй хэрэгжийн төлөөх газар байна. Оюуны өмчтэй холбоотой оюуны төрийн байгууллага байна. Төрийн байгууллагууд байна. За дараагийн арга хэмжээ. Энд дээр ч уучлаар бид нөгөө хүүхдийн эрхээр ажилладаг олон улсын байгууллагууд төрийн бас байгууллагууд бас их байдаг шүү дээ. Эдний одоо яг хүүхд хамгааллын чиглэлээр захим орчинд төрийн болон төрийн бүс байгууллага UNICEF дэлхийн зүүн одоо бүх байгууллагуудтай хамтарч ажиллаж байгаа. За дараагийн хэрэгжүүлж байгаа арга хэмжээ нь бид хүн blacklist чиг юм байна гэдэг системийг хэрэгжүүлдэг. Энэ нь одоо вебсайтууд дээр хуулиус одоо хүүхд хамгаалалттай холбоотой хүүхдийн бэлгийн мэдлэгтэй холбоотой одоо зураг бичлэг одоо мэдээ мэдээлэл авах юм бол яралтай устгуулах арга хэмжээг одоо бас холбогдох эрхгүй байгууллагын дүгүүлч хэдврийг одоо ISP-гүүддээ хөргүүлээд устгуулах арга хэмжээг бол авч ажилладаг. Таны сая нэрлээд байгаа энэ одоо хязгаарлах устгах ийм технологийн боломжуудыг бол та нар ашигладаг юм байна. Энийн юу ямар хугацаанд хэрэгжих боломж? Жишээлбэл одоо өртчлөө гэд цагдаагаар дамжаад танай дээр очиод тэгээд шийдвэр гаргах хүртэлх хугацаанд юу ямар хөө байдаг вэ? За ер нь вебсайттай холбоотой blacklist дээр дамжуулаад DNS системээр бүртгээд Монгол Улсаас хандах хандлтыг хязгаарлах арга хэмжээ бол нэн даруй одоо нийгмийн байгууллагын ирүүлсэн дүгүүлч хэдврийг хөргүүлээд харилцаа холбоо зохицуулахаараа мэдгэл хөргүүлээд мэдгэл хөргүүлснээс хойш бол хурдан хугацаанд устгах чаддаг. Метатай холбоотой Facebook дээр байгаа мэдээллийг бол Facebook маань хүсэлтийг хүлээж аваад одоо Facebook-ийн community стандартыг зөрчсөн байна уу гэсэн шалгана. Хоёрдугаарт нь тухайн орны эсвэл Монгол улсаас илгээсвэл Монгол улсын холбогдох хууль тогтоомжийг зөрчсөн эсвэл шалгаад хууль зөрчсөн болол одоо хаа хязгаарлах арга хэмжээг
авч ирүүлдэг. Миний сонс дээр хүүхдийн эсрэг хүчирхийлэл, хүүхдийн хүчирхийлэлтэй холбоотой асуудал дээр бол маш хурдан хариу өгдөг гэсэн тэр үнэн үү? Одоо ерөнхийдөө онлайн орчинд байгаа 20-тай, хуулиар 20-тай хүүхдэд хортой контентуудыг бол одоо бусад одоо оюуны өмч мөрөөдөд тоглоом зэрэг контентыг бодвол одоо нин даруй гэдэг одоо хүүхдийн яг бэлгийн мөрлөгтэй холбоотой садар самуу хүчирхийлэл дүрэлсэн тий. Өөрөө одоо буруу зүйлд явах, ами орлох, өөрийгөө гинтэг зэрэг үйлдэлд орхирсан мэдээллийг бол нин даруй устгах арга хэмжээ. Би Номи Эрдэнэс дахиад асуумаар байлаа. Сайн ингээд зөндөө хэллээ шүү дээ. Ер нь энэ мэддэг зүйлс үүд үү? Сонсож байсан уу? Гоо ер нь их их шинэ мэдээлэлүүд байна. Тийм. Тэгэд нөгөө юм асууж болох юм асуу. За одоо нөгөө турайсан шүү дээ 12-аас 13 дуу насны хүүхдүүд ч нөгөө шүү нөгөөний цахим орчинд ингээд өөрсдийн одоо нөгөө бидас юм шиг мэдрэмж аваад орж ирээд эмэлдэг бусын юм ёс бус одоо ингээд юм үг агуулга бичлэг бүхий те одоо ингээд насан туршид ингээд агуулга бичлэг бүхий тийм группууд болол амирх бай тийм лээ. Тэрийг одоо ингээд устгах ингээ арга хэмжээг яг хэрхэн авдаг юм бол заавал ингээ тэнд байгаа хүүхдэн мэдээлэх хэрэгтэй юу? Эсвэл ингээ та нарын зүгээс яг иймэрхүү үндийг олоод устгах боломж нь байдаг юм болов уу? За захин орчинд байгаа бага насны хүүхдтэй хүүхдийн хүчирхэл бэлгийн мэдлэгтэй холбоотой мэдээлэл одоо контентыг одоо устгах арга хэмжээг бол одоо эрхүү байгууллага тодорхойлоод харилцаа холбооны зохицуулах хороонд ирүүлсэн албан бичиг дүгэлт шийдвэрийн дагуу устгадаг. За харилцаа холбооны зохицуулах хороо report crc.gov цэгийн байна гэдэг вебсайтыг ажилуулдаг. Энэ вебсайтаар одоо цахим орчинд дах одоо худал мэдээлэлтэй холбоотой, хүүхд хамгаалалттай холбоотой мэдээллийг харилцаа холбооны зохицуулах хороонд ирүүлвэл харилцаа холбооны зохицуулах хороо эрхүү байгууллага шилжүүлээд эрхүү байгууллага тухайн контент нь одоо хууль зөрчсөн байна гэсэн дүгнэлт шийдвэрийг ирүүлвэл тухайн дүгнэлт шийдвэрийг үнэлээд мэдээллийг хөргүүлдэг байна. Аа. Хариулт авч байна. Босноо. Авсаа. Тэгэхээр одоо саяхан одоо мэдээллийг ингээд анхудаа сонсч ингэж байна шүү дээ. Энд дээр би цолон менежерээс яг босод насан турш хүмүүсээс юм гэсэн. Бид нар тэгэхээр энэ ер нь энэ мэдээллүүдийн ер нь хэр зөв үг гэж байгаа вэ? Одоо энэ өртсөн сэргийлэх эсвэл энэ хүүхдүүдийг хамгаалах энэ мэдээллүүдээ. Яг тэгэхээр одоо энэ за бэлгийн үйлчлэг, хүчирхийлэл энэ хүүхдүүд насан турш хүүхдүүд тохирнулж байгаа энэ цахим орчиндхын гэмтүүлүүд чинь ямар нэгэн байдлаар мэдээллээр дамжиж орж ирж байна шүү дээ. Мэдээлэл гэдэг нь шахуу юм дий. Тэр энэ мэдээллээ бид нар өртсөн сэргийлэх мэдээллээ хэр өгж байгаа гэж та харж байна. Аха. За олон улсын туршлагаас харахад бол ерөөсөө яг нэг анхан шатны өрчлөн сэргийлэх ажил нь хин дээр үүдэг гэхэлэр боловсролын байгууллага төр байдаг. Аха. Аа за бид хэд одоо хүүхд хамгааллын салбарт ажиллаж байгаа хүмүүс ч гэсэн яг энэ хамгааллын салбарын хүмүүс бол дангаараа хүүхдийг хамгаалах биш. Аа хүүхд хамгаалахад ерөөсөө манай хүүхд хамгааллын тухай хуулиар бүх иргэн болгон үүрэгтэй байгаад байна. За тэгтэл тэр үүрэгтэй иргэд нь өөрсдөө бас янз бүрийн одоо боловсралтай, янз бүрийн амьдралын чанар, янз бүрийн ёс зүйтэй эцэг их хүмүүс байж байгаа. Тэгэхээр бид нар яг хөр хүүхдүүдэд бүгдээрээ нь жигд ойлголт өгөх үүднээс боловсралтын байгууллага төрүүлж ажиллах хэрэгтэй гэсэн үг тийм. Би бол тэр байр суурьтай байна. Яг гэвэл нөгөө эцэгчүүд янз бүрийн хүмүүс байна. Өөрсдөө ч гэсэн энэ цахим орчин тэр хүмүүс шинэ байна. Яхаа мэдхгүй байж байгаа. За цагдаа ерөнхий газраас одоо цахим гинт хэргийн хохирогч болсон хүмүүс дотор магадгүй 50-аас дээш насны хүмүүс 45-аас дээш насны хүмүүс бас төлхөө хохирогч болж байгаа гэдэг. Энэ яа чинь хөр нөгөө мэдхгүй байгаа хүмүүс. Хэрэглээ мэдхгүй тий. Хэрэглээ мэдхгүй. Тэгэхээр бид нар яа чинь хамгийн сүрүүн боловсралтын байгууллага юм байна. Тэгэхээр нин дараа одоо жишээлбэл нөгөө бусад улс орнуудад ямар сайн туршлага байна гэхэлэр одоо мэдээллийн технологийн хичээл бол зөвхөн компьютер дижитал одоо төхөөрөмж хэрэглэх ёстой гэдгээс гадна дижитал орчинд цахим орчинд биеэр хэрхэн авч явах юм бэ? Энэ яагаад эрсдэлтэй байж болох вэ? Яавал давуу талыг ашиглаж болох вэ? Энэ зүйлийг мэдээллийн технологийн хичээлээр заадаг тийм. Тэгэхээр ингээд нэг юм хосолмол хичээл өөрөө зөвхөн тэр дижитал литераси юм захаас гадна хажууд нь бид хамгааллаа яаж хийх вэ гэдгийг заадаг. Уран зохиолын хичээлэр хүн байхын нэнжин сэтгэлийг заадаг. Ингээд нэг хичээл болох нь ч өөрөө энэ ирээдүйд тэр хүн өөрийгөө аваад явах тэр чадамжинд суурилсан одоо тийм агуулгатай явж байгаа тийм. Тэгэхээр мэдээллийг түгэх сууг жишээлбэл бид нар одоо нөгөө баг балчир насны хүүхдүүдээр очиод хүүхдийн эрхийн тухай конвенцийн мэдэж байна уу тэрийг сурталчлах аргын тухай ингээд судлаад явж хахад хүүхдүүд хизээ чи нөгөө сургууль дотор тавьсан байж байгаа самбарыг бол ашиглтгүй юм байна. Аха. За самбар одоо нэг ийм жишээ хэлээ л та.
ерөнхий боловсролын сургуулийн 5 дугаар ангийн хүүхдүүдтэй уулзаад хүүхдийн тусламжийн утас болон хамтарсан багийн тухай мэдээлэл авах гээд хамтарсан багийн мэдэж байна уу хүүхд хамгааллын багийн мэдэж байна уу хүүхдээс асуухад яг ангийнх нь гадаа байж байгаа самбар дээр тэр мэдээлэл байгаа байхгүй зориуд тэр самбарыг харж үгүй юу гэдгийг асууж ингэж орсон юм. Тэгэд хүүхдүүд ерөөсөө мдэггүй тэр самбарыг хэрэглэхгүй байна. Тэгэхээр нөгөө хүүхдийн харааны төвшөнд байрлуулж байна уу? За дээр нь хүүхдэд сонирхолтой хэлбэрээр хүргэж байна уу? За бодит жишээн дээр тулгуурлаад зааж өгч чадчихна уу гэд айгүй олон зүйлүүд. Тэгэхээр одоо миний үеийнхэн ч байдаг юм уу? Одоо юу гэдэг нэг 35-аас дээш насны хүмүүс ч юм уу? Өөрсдийнхөө үед хэрэглэж байсан аргыг хүүхдэд мэдээл өгөх сууг болгож ашиглаад байна. Тэгэхээр энэ бас буруу юм а гэд одоо манай хүүхдгийг сангаас нөлөөллийн ажил дээр бол нийлэн бас сүүлийн одоо 5 жилийн турш бол нөлөөллийн ажил дээр онцгой анхаарал хандуулад нөлөөллийн ажлын маркетингийн багийг ажилуулад за нөлөөллийн ажлыг хийхдээ сая дүнгийн сая бид нэг чи ганцаараа биш гэдэг нөлөөллийн ажлаа хийгээд явж хаад угсраа энэ бүх нөлөөллийн ажлуудыг хийгээд эхлээд суур судалгаа гэдэг зүйлийг хинт хүрэх гэж байгаа. Тэр таргет групп дээр судалгаагаа аваад явцыг үнэлээд эцэст нь үнэлгээ хийгээд ингэж явж байгаа чинь. Тэгэхээр яг та нарт тохиромжтой сувг юу вэ гэдгийг эхлээд хүүхдээс асуугаад явал та нар энэ агуулгыг сонирхэн. Хүүхдүүд хэлж байгаа хүчрхийлэл гэдэг сэдвийг ярихлаар хүүхдүүд би зүгээр тэр үгийг сонсоод л айдаг гэдэг хариг жоохон хүүхдүүд өгж байгаа чишээ тэ. Тэгэхээр хүчрхийлэлээс чи өөрийгөө хамгаалгыг үл тэр хүүхд тэр одоо асуудал руу очихгүй нь шүү дээ. Тэгэхээр ямар үг хэлийг бид нар төлхөө хэрэглэх вэ? За ямар сувгийг суугаар одоо бид нар хүргэх вэ? За жишээлбэл сургууль дээр байгаа хамгааллын багийг хүүхэд мэдхгүй байвал хамгааллын баг өөрөө хөдлөх хэрэгтэй байхгүй юу? Хүүхдүүдэд танилцуулах хэрэгтэй. Өөртөө санаачлах хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр өхөндөө баярлалаа. Маш их баярлалаа. Тэгэхээр би нэвтрүүлгийн бас завсарлах цаг болчоод найруулагч эндээс тохиолдлоо. Тэгэхээр хэсэг завсарлагын дараа яг нэмэртнээс дахиад ямар сувг ямар хэлбэрээр байвал илүү одоо хүүхдүүдэд хэрэгтэй, илүү үр дүнтэй байх уу гэдэг асуултаар нэвтрүүлгийн дараагийн хэсэгт үргэлжлүүлье. Бидний хамтдаа үзэгч та бүхэнд баярлалаа. Нүүдэл шийдэл нэвтрүүлэг үргэлжилж байна. За бид өнөөдөр цахим орчинд хүүхдийн эсрэг хүчирхийллийн талаар холбогдох зочтой ярилцаж байна. Тэгэхээр нэмэртнээсээ дахиад нэмэртнээсээ. За сая ингээд баахан мэдээллүүд байна. Анхудаа сонсож байгаа мэдээллүүд ч бас байна гэх тийм. Тэгэхээр ингээд манай бид нар ингээд том чууд бол ингээд өөрсдөө ингээд болж ийн бүчин гэл ингээд мэдээлэл явуулаад байна л та. Тэр ямар сувгаар, ямар хэлбэрээр яаж хөргүүл одоо бид нар юу ч шийдлийн талаар ярих чинь. Тэгэхээр яаж хөргүүл ер нь та нарт хамгийн их үр дүнтэйгээр хүрэх вэ? Таны бодлоор. Нас насныхан хувьд нь авч үзээд өөрөөр байх байх л та. Тэгээд одоо ингээд одоо 12-аас 13 дөрвөн насны хүүхдүүд бол ялч хөвчээлт нөхгүй бол болохгүй. Яг иймэрхүү зүйлээ цахим орчингоор тэр хүүхэд авах боломж нь жоохон хомсолж ирдэн. Нөө ялангуяа нөгөө тэр насны хүүхдүүчний бүгд бас ингээд интернет ашиглаж уцтай байгаа юу, уцгүй байгаа юу гэдэг шалтгаалаад тэрнээс дээш насны хүүхдүүд болохоор нөө үе тэнгийн хүүхдүүд нөлөөлдөг. Тэгэд бид одоо түрүүний сэжлийн нөгөө найздаа л ингээд үнэглэдэг гэж байгаа шүү дээ. Түл жишээ нь одоо надад нэг асуулт толраа би найздаа хэлэх юм бол миний тэр найз яг энэ асуудлын хүрээнд ойлгох энэ ерөнхий нэг тийм ойлголт мэдлэгтэй байх юм бол би за би 108 руу ингээд хэлж болох юм эсвэл би хүүхд хамаагийн багт ингээд хийж болох юм эсвэл би сэтгэл зүйчээс юм зөвлөгөө авч болох юм гэдэг зүйлийг мэдэх боломжтой байхгүй юу. Тэгэхээр үе тэнгийн манлайлагч хүүхдүүд угаасаа бэдэг үеийн үе сургуульч юм ингээд яг тиймэрхүү хүүхдүүдийг чадварчлуулад тэгээд үе тэнгийн хүүхдүүдийг үе тэнгийн хүүхдүүд нь нөлөөлдөг байх юм бол илүү хүрэх боломжтой юм болов уу гэж бодож байна. Зөв зөв. Тэр хүүхэд одоо жишээ нь тэр хүүхэдтэй найз биш байхын тэр гэсэн бас орж ирэх үү? Гайгүй юу? Ирэх байх. Гэхдээ одоо нөгөө хүүхдүүдийн хүрээнд нөө оролцооны байгууллага ч юм уу, тэмэрхүүнүүд байдаг сургууль болгон сургуулиудын зөвлөл ч юм уу тий. Тэмэрхүү зүйлүүдээр одоо дамжуулаад хүрэх боломжтой. Мэдээж хүүхэд ямар нэг байдлаар ингэ за басуулт авчлах юм бол нэг төрөнд найзаас илүү эцэг ихтэй хандах нь чухал. Тий эцэг их нь тэр талаараас мэдлэгтэй байна уу, мэдлэггүй байна уу гэдэг бас асуулт гарч ирж байгаа байхгүй юу? Тэгээ энэ дэр нэг юм асууж болох болоо. Мэдээч бол мэдлэг. Одоо ингээд түүнээс шүү дээ эцээхэн мэдлэгтэй мэдлэг ой гэд. За тэгвэл танад ингээд одоо би ингээд ээж авдаг хэлээд над дэм асуулаа. Манай ээж авыг энэ тал дээр мэдлэг байхгүй гэж бодъё л та. Тийм бол эцэг эхчүүд танад одоо танаа одоо дугаарлал ингээд миний хүүхэд юм асуудалтай байна. Энийг яаж шийдэх боломжтой вэ гэсэн тодорхойлж байсан болов уу? Алуу яах вэ? Одоо нийт нөгөө цахим орчны зохистой хэрэглэний 15% бол яг эцэг эхчүүд бол зөвлөгөө авсан байдаг. Яг одоо хүүхд мэн цахим орчинд ингээд байна ч гэдэг юм уу те. Эсвэл бит хоёрын нууд яг нэг юм тулгарчлаа гэдэг зөвлөгөө мэдээлэл байдаг бол эцэг их авдаг. Хүүхдийн сэлэмжийн 108 утас бол
эцэгийн хүүхэд бүхий л одоо хүмүүс эсвэл нөгөө хүүхд хамгаал хүүхдийн ирэх бол хүн болгоны үүрэг гэдэг шиг хүн болгоны нээлттэй утас. Аа тэгээд 15% нь одоо насан туршид хүү эцэгийн авж яана гэдэг чинь бас тодорхой хэмжээнд эцэг эхчүүд маань нөгөө энэ төрлийн мэдээллийг авахыг бас зорж яана гэж харж байна. Гэтэ яг түрүүний номерний маань хэлэхээр эцэг эхчүүдийн боловсролын хувьд ч гэсэн одоо нөгөө нас насны ялгаатай юм гарч ирж байгаа. Одоо би жишээ нь ерөнхийдөө бол яг дунд иргэн насны буюу 30-аас 40 насны одоо эцэг гих буюу одоо бага насны бага сургуулийн хүүхдээ эцэгчүүдэнд орж байгаа байхгүй. Ерөнхийдөө яг цэцэрлэг сургуулийн бага ангийн хүүхдүүд эцэгчүүдийн тоонд орж. Аа бидний насныхаа харьцангуй юу гэдэг нь те шилжилтийн юунаас ч идэв юм уу эсвэл нөгөө босрал мэдлэгээсээ шалтгаалаад харьцангуй хүүхдтэйгээ тэ харилцах ярилцах юм нас сүлийн үед илүү нэмэгдсэн ч гэдэм ийм зөвхөстэй. А биднэрээс доош үеийн одоо 25-аас 30 насны залуучууд бол бүр илүү мэдлэг мэдээлэлтэй байгаад хүүхдүүдэд цахим орчинд хэрхэн яаж яах вэ эсвэл би хүүхдүүдэд юу сурахгүй гэдэг төлөвлөлтийг илүү гаргадаг болсон байна гэж хараад а нөгөө 40-оос дээш насны тийм үү эсвэл хүүхдээ маш хожуу төрүүлсэн хин хүүхдүүд ч гэдээ байдаг штэ тэ энэ төрлийн эцэг эхчүүд тру бас чиглэлсэн нөгөө контент зөвлөгөө мэдээллийг өгөх гэдэг нь бас өөр нөгөө хүүхдүүдийг ялгаатай өгч байгаа шиг одоо эцэг эхчүүдэд хүртэл бид нар мэдээлэл хэрхэн зөв яаж өгөхүү гэдэг нь бас л бидний бас бодуучтай нэг юм болчиход байна л да зөвлөгөө юм уу. За гих мэтчлэн яг тодорхой шийдлүүдийг одоо шууд шийдэл рүү гараа. Тэгэхээр ийм нөхцөл байдал бид нар яаж илүү их хүүхдүүдийг хүчээр хилээс энэ цахим орчинд илүү хамгаалах боломж байна? Яах одоо ямар шийдлүүд байгаа вэ? За сая манай оролцогчд бас хэллээ. Цахим орчинд хүүхд хамгаалахад одоо энэ хүм бүрийн оролцоо тий найзынхын оролцоо, эцэгхийн оролцоо маш чухал байна гэд. Тэгэд мэдээлэл өгөхөд хүүхд хамгааллын тухай хууль өнгөрсөн 7 өнөрт 1 сарын 11-нд Улсын хуулийн чуулганаар хэлэлцэгдээд батлагдлаа тий. Хэлэлцсэн хариулганд батлагдсан. Одоо энэ оны 9 сарын 1-ээс хэрэгжиж эхэлнэ. За энэ хуулинд маань бол одоо захим орчинд хүүхд хамгааллыг зөвхөн одоо хин хэрэгжүүлэх юм. Хориотой, хуулиар хориотой, хүүхдэд хортой контент гэж үг хэлэх юм. Дээр нь захим орчинд одоо хүүхдийн эрүүл мэнд, бие биелдэр, оюун ухаан одоо яс суртахуун сөргөөр нөлөөлөх тийм контент захим сүлжээ. Захим тоглоомоос одоо хамгаалах заавар зөвлөгөө бэлтгэж олон нийтэд хүргэх, тэгэлтэн хяналтай хүргэгийг одоо боловсролын байгууллаг харилцаа холбооны зохицуулахаараа цагдаа гэргийн газарт одоо хэрэгжүүлэх үүрэг нь өгсөн байгаа. Дээр нь одоо эцэгчүүд маань эцэгчүүд асран хамгаалагчд маань одоо гэрийнхээ орчинд ерөнхий боловсролын одоо сургалтын байгууллаг бол одоо сургуулийн орчинд, дотоорын харьны орчинд одоо хүүхд хамгааллын чиглэлээр одоо ажиллах одоо үүрэг хүлээсэн байгаа. Дээр нь одоо үйлчлэгч хэрэглэгч нар маань тэгэлгүй өргөн нэвтрүүлгийн үйлчлэгээр хэлэхэд маань хүүхдэд хортой контентууд хяналт тавих. Дээр нөгөө насны тэмдэглэгийг тийч одоо байдаг биз дээ тэгтэй. Тийм насны тэмдэглэг одоо бүр хуулиар хүүхд хамгааллын хуулинд нэмж шинжилсэн хариуцлагатай оруулсан баг. Олон сургуулийн үйлчлэгээр хэлэхэд маань бас хүүхд хамгааллын хүүхдэд хортой хориотой контентыг одоо хаах, хязгаарлах. Дээр нь одоо нөгөө насанд хүрэгчдэд зориулсан контентыг бол одоо тохирхойтойгоор нийтлэх зэрэг яг харьцангуй гэдэг нэг үе яваад бол одоо уламжлалт хэл мэдээллийн хэрэгслүүдээр бол гайгүй байгаад байна. Тэгэхээр цахим руу чиглэсэн одоо яг цахим орчинд яах талаар гол яг энэ хуулинд орсон гол одоо өөрчлөлт онцлогууд хэлбэл та юуг нэрлэх вэ? Маш товч. Энд дээр яг цахим орчны үйлчлэгээр хэрэглэгчд одоо вэбсайт, аппликейшн, платформор дамжуулаад одоо цахим орчинд контентыг хүргэж байгаа үйлчлэгчд нь одоо цахим орчинд одоо хүүхд хамгаалалттай холбоотой дээрлэлттэй холбоотой хуулиар хориотой хүүхдэд хортой контентыг хаах хязгаарлах өөртөө түгээхээсээ өмнө хяналт тавих одоо өөрийн мэдлэгээр түгээсэн бол одоо холбогдох эрхгүй байгууллагын ерөнхий түгээлч хэдрийн дагуу хаах хязгаарлах арга хэмжээ авахыг үргэлжлүүлж байна. Зөв зөв. Энэ маш хэрэгтэй мэдээлэл байна гэж үзэж байна. За тэгэхээр цалин менежерүүд таны зүгээс харж байгаа гол шийдлүүд юу вэ? Ерөөсөө бид нар нөгөө нэг хүүхэд дөөрөө энэ эрхийн зөрчил мөн үү гэдгийг мэдэх хамгийн нэгдүгээр чухал байна. Өөрөө яг энэ цахим орчны хүчирхийлэлд өртчөөд байгаагаа мэдэхгүй тохиолдол байгаад байна. Тэгэхээр бид нар нөгөө хүүхдтэйгээ ягаад бид нар нэг нөгөө яриач гэдэг юм бэ? Ягаад үзэл бодлоо илэрхийлэх
орон цаг нь бий болгооч яг ингээд хинамгийн анхааралтай сонсооч гэдэг байгаа бол үзэл бодлоо илэрхийлж сурна гэдэг мань өөрөө нөгөө хамгааллаа шаардаж чадна гэсэн ийм агуулга ардна байна. За хүүхэд ингээд эцэг ихтэй хэллээ. За надад ийм одоо ийм контент хүрээд ирлээ. Тэгэхээр ээж аав нь ерөөсөө тэр хүүхдээ яасан ийсэн гэхээсээ илүү маш хурдан тэр цаашаа гарах хэмжээ авах хэрэгтэй байдаг. Манай тохиолдолд бол их их тохиолдол ягаад нэр эцэгхэн ягаад чамд энэ юм ирж байгаа юм? Ханас ирж байгаа. Ягаад чи энэ хүүхдээс ийм мессеж авах болов? Чи өөрөө яасан гэдэг. Хүүхд рүүгээ агуулга тий? Агуулгаар хүүхдтэйгээ харилцахаар хүүхд дахиж тэр талаар ерөөсөө хандаж чадахгүй болчиход байна. Тэгэхээр нөгөө насанд хүрсэн хүмүүс өөрсдөө хүүхдээ сонсооч, сонсно гэдэг чинь цаана тэр дотор хамгааллын эрсдэлтэй зүйлийг хэлэх гээд байсан биш үү? Энийг сайн анзаараач гэж бас хэлмээр байна. Тэгэд энэ дээр бас нэмэлт нэг шийдэл байж болох зүйл нь сая өмнө 2023 онд найз байгээд үндэсний хэмжээд нэлээд том нөлөөлөл ан явсан. За тэгээд яг эндээсээ миний ойлгосон нэг зүйл нь юу вэ гэхээр бид нар ингээд тус тустай амир олон үйл ажиллагаа хийгээд байт юм байна. Одоо ингээд одоо 108-аас ч юм уу эсвэл харьцаал байх юм эсвэл эндээс ингээд тус тустай амир ингээд нэг асуудал дээр олон ингээд талаас ингээд үзээд байдаг. Гэтэ бид нар нийтэдгүү гэдэг зүйлийг харсан байхгүй юу? Тэгэхээр ингээд олон одоо яг энэ байгаа бүх ингээд газрууд маань бүх хүмүүс маань хүүхэд олон томчууд эцэгчүүд бүгд нийлээд яг нэг зорилго руу чиглэсэн нэлээд том нөлөөллийн аян байх хэрэгтэй мэн гэж харсан. Найз маягийн аян маань болохоор засгийн газрын хөргөжүүлэгч яг антлаг за тэгээ нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан Монголын хүүхдийн зөвлөлч юм уу нэлээд том одоо төрийн болон төрийн бус яг олон улсын 12 19 гаруй байгууллага хамтарч исэн том нөлөөллийн аян басан нэлээд үр дүнтэй аян басан. Тэгээ яг ингээд энэ тал дээр чинь энэ асуудал нь ингээд одоо хүртэл нийгэмд байгаа тага олон хүртлийн хүүхдүүдэд тулгандаад байгаа юм чинь ингээд бүгд хүчээ нийлүүлээд яг нэг ингээд том одоо үйл ажиллагааны ят гаруул яс юм бэ гэдэг бас санал ий төвшүүлмээр. Томчууд сонсож байгаа байх тий сонссон байх хэдүүд үзэж байгаа шийдвэр гаргачихж бас эзэн гүчүүч бас сонсож байгаа байх гэж найдаж байна. За нэвтрүүлгийн цаг дуусахад маш бага хугацаа үлдсэн байна. Тэгэхээр би та бүхэнд яг ижил тэгш нэг минут болох. Та бүхэн энэ нэвтрүүлгийг хэлж амжааг үзүүлс эсвэл урайлах одоо юу ч үгүй болно. Танаас эхлэе. За баярлалаа. За сайн намын үднийсэн тэр нөлөөллийн аян, найз зүй аян бол маш чухал болсон гэд хэллээ. Тэгээд альцоолцолцоо сурвалт нөлөөллийн олон аянуудыг хийж байгаа. Монгол улсын зөвхөн Монгол улсдүүдийг олон улсад одоо за хамарчнд хүүхд хамбал маш одоо тий анхаарлыг татсан асуудал болсон байна. Тэгээд чир олон улсын захиргаа холбооны байгууллаас эцэгчүүдэд зориулсан, хүүхдүүдэд зориулсан, багш нарт зориулсан, бодлого боловсруулагчдад зориулсан. За бизнесийн байгууллагууд зориулсан одоо гарын авлагуудыг боловсруулах гаргаад зөвлөн нэгэ гаргацсан. Харилцаа холбооны зохицуулах хороноос Монгол хэл дээр орчуулад олон нийтэд түгээж ажиллаж байгаа. Түгээж байгаа юм тий одоо. Түгээж байгаа. Дээр нь тэр найз бай аян байна. Захим орчин соёлтой бол гоё нийгмийн сэлжээний зохистой хэрэглээ зэрэг олон аянуудыг бол одоо холбогдох төрийн бас байгууллагатай хамтраад зохион байгуулалт ажиллаж байгаа. Бас нэлийн үр дүнтэй болсон гэж бодож байна. Таны нэг минут. Тэгээ баярлалаа. Яг намын эрдний хаяг саяны бас яг хэлсэн нөгөө нийтэд хамарсан тий нөхөлийн нэг л зүйлээр бид нар нэгдэх ёстой гэдэг бол үнэхээр зөв хүүхэд болгоны оо хүүхэд хамгаалал гэдэг зүйл бол хүн болгон иргэн болгоны үүрэг. Тэр ирээд сая хүүхэд хамгааллын тухай хуулийн бас шинэсэн найруулга дээр энийг бүх салбар хүүхэд хамгааллын үйлчилгээний тодорхой төсөв тавьж энэн дээр төлөвлөгөө гаргаж ажиллах хэрэгтэй гэсэн бас юм хуульчилж өгсөн байна. Энэ хэрэгэр ч гэсэн чаашлаад энэ хүүхдийн эсрэг хүчирхийлэл бас бурт манай хэмж тодорхой хэмжээнд Монгол бас нэг том бас төвчлэгийг бий болгосон болов уу гэж харж байгаа. Тэр ерөөсөө иргэн болон үүрэгтэй. Тэгэхээр та зүгээр л өөрөөсөө эхлээрээ хүүхэд бол таны төвшүүл гэдэг зүйлийг хэлмээр нь та цахим орчинд ч бай, нийтийн орчинд ч бай, хүүхдийнхээ эрхийг зөрчихгүй бол дараа дараагийн хүүхдээ эрх чигсэн давхар зөрчихгүй болов уу гэдгийг бас өрөөлмээр байна. Өрөөлмээр. Цалмын менеж. За, цахим орчинд хэрэгжилж байгаа хүн бүхэн иргэн бүхэндээ хандаж хэлэхэд насанд хүрсэн хүмүүсийн үйлдэл болгон хийж байгаа ажил, тэ? Та бүхний бид бүхний чигсэн хийж байгаа ажил, өдөр тутмын ажил, нэг удаагийн сошиал медиа төр платформ дээр тавьж байгаа мэдээлэл бид юм. Энэ бүх зүйлүүдийн ардлын үр дагавар нь хүүхдэд сөргөр нөлөөлөх үү нөлөөлөх юм биш байгаа гэдэг бодлыг хүн болгон толгонд одоо суулгамаар байна. Ялангуяа миний одоо энэ тавьж байгаа мэдээлэл миний мэдээлэл дотор дуртагдсан хүүхдийн аюулгүй байдлыг зөрчиж байгаа юм биш үү? Эсвэл миний хүүхдийн за миний хүүхдийн биш бусад хин нэгний хүүхдийн аюулгүй байдлыг зөрчих агуулгатай нэг би тавьж байгаа юм биш үү?
нөлөөлөх үр дагавар нь сөрөг байх юм шиг байгаа гэдэг. Энэ дээр хүүхдийн эрх сангийн олон улсын эвсэл бол хүүхдийн аюулгүй байдлыг хангах бодлого журам гэдгийг мөрддөг. Энэ бүгээр ингээд мэрэгчл болгон дээр, хүн болгон дээр, үйлдэл болгон дээр яригддаг байхгүй. Тэгэхээр бид нар одоо жишээлбэл гинт хэрэг зөрчилд хохирогч болсон, гэрч болсон хүүхдийг мэдээлэх, өвдсөн хүүхдийг мэдээлэх, алга болсон хүүхдийг мэдээлэхээс ахуулаад сошиал медиа дээр танд ямар мэдээ ирэв? Та заримдаа тэр мэдээлэлээс татгалзаж болно. Түгээхээс татгалзах мэдээлэлүүд танд ирж байгаа шүү. Тийм учраас нөгөө хүүхд хамгаалт хүн бодлоо болохны үүр их чухал байна. За нам эрдэнэ. За яг ингээд юм тос тосно гоё ингээд дурайлаг гаргаад тэлчүүл зүгээр гэж бодлоо. За тэгээд үе тэнгийнхэн болон одоо өсвөр насны хүүхдүүдтэй зориулчлахэд яг ингээд өөртөө эрсдэлтэй байдал бити оруулаач ээ. Яг ингээд ямар нэгэн зүйл болох юм бол наад захын нөгөө репорт блог гэдэг зүйлүүд гээд үгцэн байдаг штэ. Тэрийг ингээд сайшааллаач ээ. За үнэхээр ингээд эрсдэлтэй ингээд байдал орсон тохиолдолд ээж автаа тэргийг хилдэг байгаарэ гэж зөв одоо ингээд уриалмаар байна. А эцэг эхчүүдтэй болохоор ятаж нэг 20 минут за Бали 10 минут гаргаад хүүхдүүдтэйгээ ярилцдаг байгаа чи. Ажилласаа ядраад ороод ирсэн ч гэсэн нэг хүүхдүүдээ өнөөдөр юу болов, миний хүүхдэд юу тохиолдов гэдэг зүйлийг ингээд асуудаг байгаасаа гэж хүсмээр байна. За тэгээ шийдвэр гаргагчдад болохоор яг ингээд энэ зүйл яг энэ асуудал одоо хүртэл бидний нийгэмд байгаад байгаа болохоор яг юм үр дүн үзүүлэх хэд том ингээд юм ажил хийгээч ээ. Нэг яг ингээд нэг тийм өөртөө ингээд жил болгоны нэг тийм үйл ажиллагаа болгооч ээ гэж хүсмээр байна. Баярлалаа. Баярлалаа. Үдэштэн үйл шийдэл нэвтрүүлэг энэ хүрээд өндөрлөж байна. За би Номи Эрдэнэ үгний араас бол янз бүрийн олон үг хэлхийг хүсэхгүй байна. А саяны Номи Эрдэнэ эцэг эхчүүдээ 10 минут, 20 минут, за болоо 10 минут гэж хэлж байгаа энийг бүгдээрээ бодцгоё. Бид гэрте очоод утсандаа хэдэн минут зарцуулдаг бай. Би энэ асуултыг яг үдэж байгаа эцэг эх танд үлдээ та бодорой. Хүүхдтэй ядаж 10 минут гэж Номи Эрдэнэ шиг олон хүүхдүүд бодож байгаа байх. Бидний хамт эсвэл үзэж тавьхад баярлалаа. Нүүдэл шийдэл нэвтрүүлгийн удаагийн дугаарыг өндөрлөж байна. Баярлалаа үзэгчдээ.